Дэлхийн дэлгэцэн уран бүтээл In the House 3 киноны бас нээлтээ хийж байгаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Маш их баярлалаа. Бидний хувьд бас одоо хүсэн хүлээсэн гоё мөч байна. Энэ л өдрийг хүлээж илаа. Bill G on the beat, boy. За, Зугтаахт орой минь. За, орой мэнд. Маш гоё уран бүтээл бас нээж байгаа юм байна. Баяр хүргэе. За, маш их баярлалаа. Солонгосын одоо бас эд зэрэглэлийн жүжигчтэй ингээ хамтраад ядч болсон Монгол ийм кино, Монгол инээдмийн кино бүтээлээ. Дээрээ гоё хөдөлмөр үр шим гаргаад ингээд өнөөдөр ингээд үзэгчдэд гоё дүгнэгдэх гээд одоо шүүгдэх гээд байж байна. Тэгээд сэтгэл гоё өндөр байна. Яаж ч байсан маш их баяр дүүрэн байна. За, тэгэл яах вэ? За, пиджак нь хаанахын юу гэдэг пиджак вэ? За, энэ говийн пиджак 30% сайн хямдарсан байлээ. Тэгээд 830 юм уу 80 юм уу тэр хавьцаа байсан. 880 хавьцаа. За, сорочка нь хямдраад шүү дээ. Сорочка нь болохоор за манай энэ хүнсний төрийн хойно шинэ зах нээгдсэн мэлээ Go to гээд тэндээс 50 мянгаар авсан сорочка. Тийм. Зангаа. За, зангаа бол бас 25 мянга гэсэн байхаа тий. За, өмд нь юу гэдэг өмд вэ? За, өмд болохоор юу гэдчгүй өмдөө. За, энэ өмдийг бол банкаас хорооллын банкаас авсан юм байна. Брэнд нэрийг нь бол мэдэхгүй. 125 маа байна уу? Тэр хавьцаа байсан санагдчих шүү. За, ямар тэлээгээр гоёсон байна өнөөдөр? Тэлээлэхээ болсон шүү. Тэлээ болсон байна. За, Кет юу вэ? Кет Converse кет. Тэгэхээр Австралид явж байгаад авч ирсэн. Австрал руу тийм Австралид. За, утас нь ямар утас болсон бэ? Утас 16 16 Pro тийм Pro Max. За, хэдээр авч илаа? 6 6 хагасаар авчихсан санагдчих шүү анхны. Цагийг харъя. Цаг Phoenix 8. Phoenix 8. Хэд вэ? 5 сая орчим юм уу? Тий. За, баярлалаа. Тэгээд цаашдынх нь бас уран бүтээлүүдэд өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, баярлалаа. Сайхан өнгөрөөлөөрэй. Баярлалаа. За, орой минь жижиг ах. Орой минь. За, шинэхэн дэлгэцэн уран бүтээл In the House 3 киноны бас нээлтээ хийж байгаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Маш их баярлалаа. Бидний хувьд бас одоо хүсэн хүлээсэн гоё мөч байна. Энэ л өдрийг хүлээж илаа. Тэгэл яах вэ? За, пиджак нь хаанахын ямар брэндийнх вэ? Фотоноор яг хийлгэсэн, яг киноныхаа нээлтэнд зориулж хийлгэсэн пиджак байгаа. Яг пиджак өмд яг хослол. Хослол. Тий. Хэд гэж байгаа бол? За, энэ яг хөнгөлөлт ороод сая 600. За, сорочкын цамц нь тусдаа юу? За, энэ Premier Tailor-ийнх. За, энэ ч одоо нэлээд олон жилийн өмнө. За, нэг 800 800 мянга байсан байхаа тий. За, зангаа нь ямар брэнд вэ? За, энэ болохоор бэлгийнх нэг хамт костюмтэй одоо бэлэг болгож хийж өгсөн. Тий. За, цаг байгаа юу танд? Цаг байхгүй. За, гутал нь маш өнгөлөг гоё харагдаж байна. Хаанахын ямар гутал вэ? За, яг брендийг яг санахгүй байна. Ямар ч байсан Итали брэнд гэсэн. 830 мянгаар авсан. 830 мянга. Тий. Киноныхоо нээлтийг хийж байгаад нь дахин дахин баяр хүргэе. Тэгээд хөгжилтэй гоё гоё кино уран бүтээлүүдээр бэлэг барьдагт бас үзэгчдийнхээ өмнөөс баярлалаа гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. Бас бидний кино уран бүтээлийг зорьж ирсэн та бүхэндээ бас маш их баярлалаа. За, шинэхэн уран бүтээлээ нээж байгаа энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. За, маш их баярлалаа. Тэгээд ямар ч байсан нэг хувцсныхаа үнийг хэлэхээр зогсож байгаадаа туйлын баяртай байна. За, тэгэлгүй яах вэ? За, хослол хаанахын юу гэдэг ямар брэнд вэ? За, энэ хослолыг би чинь нэг хослол өмсөхөд заавал өөртөө зориулж хийлгэхгүй бол яг дэлгүүрээс худалдаж авна гэдэг бол ойлголт одоо надад бол байхгүй. Тийм учраас өөрөө өөртөө бас хослол зориулж хийлгэсэн байгаа. Энэ бол Ninja Tailor-ийн хослол байгаа. Энэ нэг сая 500 мянган төгрөгийн л үнэтэй байх тий. За, цамц нь тусдаа юу? А цамц нь энэ нөгөө юунаас басмати ч үлээ нэг тийм Улаанбаатар их дэлгүүрээс 150 мянгаар авч ирсэн. 150 мянга. За, цаг байгаа юу? Цаг нөгөө юу вэ? Apple Watch. Apple Watch хэдэн вэ? Сэр 8-ны. Тий. За, хэдээр авч ирсэн бол? Манай эхнэр бэлэглэж ирсэн. Эхнэрийн бэлэг. За, гутал юу гэдэг гутал вэ? За, энэ гутал аягүй сонио. Энэ надаар аягүй удаж байгаа 3 4 жил болж байгаа. Яг эдийн сайн аягүй өндөр ийм зузаан холтой байхгүй нэг 5 см орчим жоохон өндөр болоод байгаа шиг байдгийн. Тэгээд энийг бас Макс Молоос л авч ирсэн 3 400 хэдэн мянгаар авч ирсэн. 400 орчим мянга. Аха. За, утас ямар утастай бол? За, утас одоо энэ дэлхийн одоо утасны одоо хамгийн iPhone 16 Pro Max. Утасны хамгийн оргил, ноён оргил. Ноён оргил одоо Хэдээр авч байлаа? 5 сая хэдэн зуур авч ирсэн байх шүү. Тэлээ ямар тэлээ зүүсэн байна? Тэгээ энэ аягүй хямдхан тэлээ энэ. Харагдах нь энэ гэдсэн доороос. Нарантуул захаас би ч нөгөө Нарантуул зах дээр бас хүүхдээ байхдаа бас ганц нэг юм зардаг байсан байхгүй. Гутал мотал. Тэгээд Нарантуул зах дээр явж байгаад ээжийнхээ лангуун дээр очиж явж байхдаа авлуу яалаа нэг 5 6 жил болж байгаа юм. Хэдээр авсан бол? 30 30 мянга л байна. Тий, 30 мянга. За, баярлалаа. Тэгээд цаашдын бас бүх уран бүтээлүүдэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Танай хамт олонд те кино багийнханд бас өндрөөс өндөр амжилтыг хүсэж байна. Тэгээд оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээд In the House 3 одоо өөртөө хамгийн ойрхон кино театр руу очиод In the House 3-ыг заавал үзээсэй гэж одоо та бүхнээс хүсье. Маш их баярлалаа. За, баярлалаа. За, сайн байна уу? Танд оройн мэнд хүргэе. За, сайн байна, оройн мэнд хүргэе. Маш гоё байна. In the House-ийнхаа дүнэртэй бол бас нэгэн том уран бүтээлийн хичээж гарлаа. Тэгээд нээлтэн ирсэн үзэгчдэд баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? За, шууд асуултаа асууя. Хослол нь ямар брэнд, юу гэдэг хослол вэ? Энэ одоо Туркийн л хослол та. Тий. За, ямар ч байсан турк брэнд. Хэдээр авч ирсэн бол? Энэ нэг хямдарсан байгаа, сая манай эхнэр авч гисэн. Эхнэрийн бэлэг. Аа. Нээлтэндээ өмсөөрэй авч гисэн. За, маш гоё. 100 мянгаар авсан юм уу? За, тэгэлгүй яах вэ? Цамц нь хамтдаа юу, тусдаа юу? Цамц ингээд зангаа ингээд. Бүгд хос. Аха. За, ямар тэлээ зүүсэн байгаа вэ? Тэлээ бол одоо энэ ямар тэлээ юм бэ? Зүгээр л нэг бас нэг костюмны тасгаас л авч ирсэн тэлээ нь 80 90 мянган тэлээ. 80 90 мянга хавьцаа. Аха. За, таны шил айгуу сонирхолтой байна. Хаана хэдээр хийлгэсэн бэ? Энэ шил одоо сая би нэг сарын 15-нд Солонгос явсан. Тэнд очиод нөгөө бас нэг гэрээ хийх гэж явсан. Тэгээд энэ зүгээр л нэг 20 мянган воны шил. Тий. За, бөгж нь айгуу сонирхолтой татж байна. Хурмын бөгж үү? Нэг уран бүтээл хийгээд өөртөө авсан бүгд. Тий. Үнийг нь хэлж болох уу? Үнэ нэг 8 сая орчим. Тий. За, ямар утастай вэ та? Pro Max 15. 15 Pro Max. Хэдээр авчихсан бэ? Найз бэлгэнд өгчихсөн. Бас бэлгэнд авсан. За, гутлыг нь сонирхъя. Юу гэдэг гутал вэ? Аа, гутал бол одоо говь брендийн гутал байгаа. 700-аад мянгаар л авсан. Тийм. За, баярлалаа. Тэгээд энэ сайхан уран бүтээлийг бас үзэгч нартаа хүргэсэн та бүхэнд, танай хамт олонд маш их баярлалаа. Тэгээд цаашдын уран бүтээлүүдэд өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За, баярлалаа. Оройн мэнд хүргэе. Оройн мэнд хүргэе. За, маш гоё уран бүтээл нээсэн байна. Бас баяр хүргэх нь зөв байх аа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Юу гэдэг брендийн хувцас вэ? Ямар ч брэнд биш. Энэ нөгөө нэг юу кинондоо зориулж оюулсан юм аа. Нөгөө хувцсны дизайнер Булган бүгдээрэнд нь оёж өгсөн. Тавууланд нь оёж өгсөн юм шар пиджак. За, ер нь та өмнө хүмүүсийг мэдэх үү? Мэдэхгүй нэ Баясаах их сайн мэдж байгаа даа. Манай Баясаах чинь яг тооцоогоод хийсэн юм дээ. Тий. Сорочиг зангаа нь тусдаа юу? Тий, сорочиг премьер их 500 мянга болсон хаа. Тий, нэг 400 хэдэн мянга юм уу? Тий. Аа, за 500 мянга тий. А зангаа нь ямар брэнд вэ? Зангаа бас премьер энэ брэнд нь брэнд мэдэхгүй нэ. Тий, 440. 440. Тий. За, цагтай байна. А цаг энэ бэлгийн замаар. Бэлгийн зам. Apple Watch хэд вэ? 10 тий. Тий. Сүүлд гарсан тий. За, таны тэлээг харж болох уу? Тэлээгүй. Тий. Аа, тэлээгүй байгаа. За. За, гутал юу гэдэг гутал вэ? Зарагаас авч ирсэн. Нэг Монгол мөнгөөр 100 мянга, 100 мянга төгрөг. Тий. За, баярлалаа. Тэгээд цаашдын уран бүтээлд бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд үзэгч нартаа бас гоё киногоороо бэлэг барьлаа. Тэгээд уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Оройг сайхан өнгөрүүлээрэй гэж. Маш их баярлалаа. Киногоо нээсэн энэ сайхан оройн мэндийг бас хүргье. За, баярлалаа. Өнөөдөр ямар ч байсан ингээ киногоо нээгээд авч тэгээд үзэгчдийн маань нийтийн уран сайхан энэ давс 3 үзэгчдийн маань хүртээл болж байна. Тэгээд одоо өнөөдөр яг үнэлэлт өгнөлттэй тий хэр болж вэ гэдэг одоо үзэгчдэд шалгуулахад бэлэн болсон байна. За, тэгэлгүй яах. За, шууд асуултанд оръё. Хослол хаанахын юу гэдэг хослол вэ? Хослол харин юу байлаа? Нээлтэндээ зориулаад үнэхээр завгүй явсаар шинэ хослол авч амжсангүй, оюулж чадсангүй. Харин нөгөө шинэ жилээр нөгөө нэг яг нөгөө хөдөлгөөн хийдэг учраас бас нэг хөтлөгчийн хувцас гээд явж Улаанбаатар хөтлөхөөс авчихсан юм. Хэдээр авлаа? За, нэг сая мая байна уу да. Сая. Аха. За, цамц нь тусдаа байх те. Энэ цамц үр нэлээ олон жил болж байгаа хөрхийж аваас. Энэ давс нэг мэгийн үеэр Олон жил гэж чинь 3 жилийн өмнө авчихсан цамц. 50 мянга ч юм уу 40 мянга зангал авсан баг. 40-50 мянган орно. Тий. За, зангаа альчуур хоёр нь хос харагдаж байна. Зангаа энэ хоёр чинь нөгөө нэг Реда илүү. Реда гэдэг нэг зангаа альчуурны Монгол юу вэ? Реда гэдэг. Тэрнээс надад бэлэг болгож өгч ирсэн тий. Тийм, бэлгэнд авчихсан тий. За, цаг нь юу гэдэг цаг вэ? Америкт явж байхад. Денверт манай нэг хамаатны залуу байдаг. Тэр надад яг дэлгүүрээс молоос худалдаж авч ирсэн. Аймар хямдрал зарласан байсан. Тэгээд юу авмаар байна гэдгсэн. Би харчаад энэ цагийг гэдгсэн чи надад тэгсэн нэг 80 90 100 тэр хавьцаа л гоё хямдралтай байсан. Доллароор тий. Тийм, доллароор тий. За, таны телег харъя. За, энэ теле аймар гоё теле. Энэ нөгөө нэг манай эхнэр надтай анх танилцаад Таиландд сурж ирээд хамгийн анхны одоо стипенд буюу оюутны төлбөр гэж үзсэн. Тэрийгээ цуглуулж байгаад надад анх бид хоёр анх танилцаад тэгээд найз залуудаа авч өгч байсан. Энэ теле одоо надад яг 13 жил 14 жил болж байна. Нэрийг маань авч ирсэн байлээ. Тий. За, гутал юу гэдэг гутал вэ? Айгуу сонирхолтой. Доктор Мартинс. Доктор Мартинс эхнэртэйгээ хамтдаа энэ оноо нөгөө нэг гоё Лас Вегаст гаргасан. Тэгээд Сиэтлээс яг замаараа орохдоо аймар гоё нөгөө яг ингэдэм байх нөгөө нэг он гараад 30 31 1 2-нд дэлгүүрүүд нь аймар гоё хямдралзаар тий. Тэр үеэр нь авсан хямдрал манай тэгэл хямдралыг далимдуулж авна штэ тий. За, хэдээр авч ирсэн бол? 100 доллар молор байсан байхаа. 120 доллар ч билүү. Тий, нэг яг ориг дэлгүүрээс нь авсан. Би бүр охиндоо нэгийг өөртөө нэгийг гээд аймар гоё хямдруулж авсан. За, бүгдийг нь харамаар байна. 12 оны 10 сарын 10-нд эхнэртэйгээ хуримаа хийж байсан. Тэгээд энэ бол нэг бол гарнаасаа чирэн салгахад хайр. Окей, би бүгд. За, таны утас ямар утас вэ? Өө, утас чи үлээ. Өө, яана. Тэнд чи үлдээчих. 13 билүү 10 одоо чи 16 гарцсан тий. 14 Pro Max юм байна. 14 Pro Max. Тий. Хэдээр авсан бэ? 2 сая. 2 сая. 2 сая 500 ч байна уу? Тий. Тэгэл авчихсан тий. За, маш их баярлалаа. Тэгээд сайхан уран бүтээлийг бас нээж гин өнөөдрөөс. Тэгээд үзэлт хандлт нь бас их байх болтугай. Тэгээд цаашдынх нь уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Үчиг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Хоёулаа сарын дараа таарвал энэ давсыг орлогыг авцсан. Аймар. За, тэгвэл сарын дараа таарцгаая. Баярлалаа. За, баярлалаа. Амжилт.